Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ коронавирус халдварын цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгэм эдийн засгийг зөвлөх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн нэгдсэн төслийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурлын чуулганы 2021 оны 1-р сарын 28-ны өдрийн нэгдсэн уралдаанаар хэлэлцэж төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр аюулгүй байдал гадаадуулгын байнгын хороо болон эдийн засгийн байнгын хороонд шилжүүлсэн. Улсын хурлын чуулганы нэгдсэн уралдаанаар коронавирус халдварын цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгэм эдийн засагт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн нэгдсэн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед ажлын хэсгээс Монгол Улсын их хурлын чуулганы дэгийн тухай хуулийн 44-р зүйлийн 44-ийн 5-д заасныг үндэслэн коронавирус халдварын цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгэм эдийн засагт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслийг боловсруулан аюулгүй байдал гадаадуудлагын байнгын хороо болон эдийн засгийн байнгын хорооны 2021 оны 1-р сарын 28-ны өдрийн хамтарсан хуралдаанаар хэлэлцүүллээ. Байнгын хороодын хамтарсан хуралдаанаар хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед гишүүдээ санал гараагүй тул Улсын их хурлын гишүүн Цээ Сэргэлэн Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 2 заасныг үндэслэн хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг эцэслэн батлах үе шаттай нэгтгэн явуулах гормын санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонд дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ коронавирус халдварын цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засгийг зөвлөх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг хийсэн талаарх аюулгүй байдал гадаадуудлагын байнгын хороо болон эдийн засгийн байнгын хорооны хамтарсан хуралдааны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Агаарл тавьсанд баярлалаа.